Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин болд мөнгөн цэцэг хайрлын айлын тоглол үзэгчдийн хүсэл дээр хоёр сайхан хөвсгөл нутгаар 2019 оны 11-р сарын 9-нд Аршанд, 10-нд Ихуул, 11-нд Тосон Цэнгэл, 12-нд Түнэл, 13-нд Төмөр Булаг, 14-нд Шинэтэр, 15-нд Галт, 16-нд Жаргалан, 17-нд Цэцэрлэг, 18-нд Цагаан уул, 19-нд Ар Булаг, 20-нд Баянзүрх, 21-нд Улаан уул, 22-нд Цагаан уур, 23-нд Эрэнчинлүмб, 24-нд Алаг Эрдэнэ, 25-нд Хатгал, 26-нд Чандмөн Өндөр, 27-нд Цагаан уур, 28-нд Эрдэнэ уулган, 11-р сарын 29-нд Тариалан сүмд тус тус тоглох гэж байна.